Пане доктор, професор, мен дала. Монгол улсын гавьяа төгс шахтын боломжтой санаалгын технологийн үйлчилгээний захирал Чимдэр Ахтаа пане доктор, профессор Гэлэг Жанц. Монгол улсын хүний гавьяа төгс шахтын анаахны доктор, профессор Бацуг. Монгол улсын шинхэний доктор, профессор Сэргэлэн. Анаахны доктор, профессор Гэлэг Жанц нэж өгөх юм бэ? Монгол улсын засгийн гавьяа энэ нь бол маш олон одоо эрдэмтдийн одоо мэдээлэлээс том ажил болсон. Өөрөөр хэлбэл give one university as a lead and the requirement is to address this problem issue and they give out millions of ringgit. Одоо одоо үүднээ байлаа асуудлыг олон талаас нь одоо Ministry of Health and Ministry of Education in Mongolia can collaborate on such research for the published papers published and get promoted. Please help the country. My second point, I would like to support Excellency Minister's call. This of innovation in health is so exciting for me. Combining the Ministry of Health and our research colleagues. In my last 4 years here, I have seen under the previous, I saw exactly the same equipment. Two new equipment arrived in the IMEC channel. But with the current technology, testing and diagnostic, to improve the quality of service and access of service. Технологийн шинжилгээр одоо илүү мэдээлэл тийм ээ харьцан холбооны технологиор одоо яаж нэвтрүүлж ямар амжилт нөхөрч байгаа заримдаа яг энэ хэтэрхий үнэтэй хэтэрхий одоо хит их одоо дээд түвшний систем шинжилгээний чанарыг сайжруулах ялангуяа оршилгоо эмчилгээний томилт хэмжээг screening and treatment the point of care diagnostic POCT point of care эрүүл мэндийн энэ шинжилгээ ухааны хөгжил дэвшил манай эрдэмтдийн үүрэг оройл эрдэмтдийн судалгаа шинжилгээний ажил дээр төшөглсөн одоо нотлохон суурсан гах хааны хөгжүүл энэ чухал асуудал байгаа учраас эрдэмтдийнхээ одоо өөрсдийнх нь хүсэл бодол за өнөөдөр хийгдэж байгаа ажлууд цаашид энэ ажлынхаа үр дүнг одоо эрүүлэндийнхээ салбарт хэрхэн төгөөх чиглэл дээр ингэж ярилцаж цуглаж энэ бүлгээр ажиллаж энэ өдрийнхөө чуулга уулзалтыг хийж байна. Ер нь бол манай ангаах бол өөрөө их оюунлаг эрдэмтлэг салбар л да. Эрдэмтдийнхээ тоогоор Монгол улстай 1-дүгээрт ордог. Тэгэхээр эрдэм шинжилгээний судалгааны байгууллагууд нь одоо ангаах ухааныхаа энэ судалгаа шинжилгээнийхээ үйл ажиллагаагаа явуулдаг. За энэ чиглэлийнхээ нотлохон суурилсан судалгаатай баримт бичгүүдийг биднийг бодлого гарах төвшөндөө түүнийгэ баримтлж энэ чиглэл дээр дараагийн ажлуудаа төлөвлөж явдаг ийм зарчимтай. Аа тэгээд өнөөдөр бол бид энэ эрдэмтдийнхээ чуулга уулзалтаар ялангуяа одоо инновац чиглэсэн энэ тусламж үйлчилгээнд ашиглах ёстой олон одоо эрдэмтдийн бүтээлүүд энэ санаа оноонууд за эрдэмтдийн судалгааны ажлууд байгаа. Үүнийг одоо амьдрал практикт хэрхэн нэвтрүүлэх юм? Аа энэний үр дүнг одоо бид нар иргэд маань яаж хүртэж авах юм гэдэг энэ чиглэл дээр бид нар ярилцах ёстой юм байгаа. Яагаад вэ гэхээр зэрэг ерөөсөө бид нар өнөөдөр энэ шинжилгээ ухааны технологийн инновацийг хөгжүүлж Монгол улсад хөгжүүлснээрээ гадаадад явдаг эмчилгээний урсгалыг тодорхой хэмжээгээр бууруулах магадлал маш өндөр байна. Тийм учраас бид нар өнгөрсөн 7 хоногт мөн одоо энэ гадаадад эмчилгээнд явдаг иргэдийн урсгалыг багасгах чиглэл дээр ангаах ухаан ямар одоо оншийн бүлгүүд дээр бид шинжилгээ ухааны дэвшлиг хийж энийг одоо эх орондоо эмчилдэг болох юм бэ гэдэг энэ зорилтыг бол бид нар тавиад энэ чиглэл дээр тодорхой одоо үр дүнд хүрч 2017 онд бол бид нар нийт 39 өвчнөөс 7 өвчнийг бол эх орондоо эмчилдэг болгоё гэсэн зорилтыг тавьж ажилласан байгаа. Энэ зорилтын өрөөнд өнөөдөр эрдэмтдийн уулзалтын эрдэмтдийн санаа оноо энэ хийж байгаа судалгаа шинжилгээний ажил чухал байгаа. Ер нь бол манай ангаахын салбар бол нотлохон суурилсан дандаа эрдэмтдийнхээ хийсэн судалгаа нотлох баримтан дээр үндэслэж салбарын маань бодлого бас явж идэг. Тийм учраас энэ чиглэл дээр бид нар бол тогтмол
тогтолцоо бол бүрдсэн гэж ингэж үзэх боломжтой. Бүх үндэсний төвөдмийн дотоод эрдэм шинжилгээ судалгааны албауттай зарим газрууд нь одоо эрдэм шинжилгээний эрдмийн зөвлөлттэй ийм явагддаг. Энэ маань бол манай анхаахын шинжлэх ухаан бол өнөөдөр нотлохон суурсан оюунлаг шинжлэх ухаандаг ийм судалгаа шинжилгээгээ үз энэ дээр бодлого боловсруулж явдгаа гэх. Мэдлэг их хэмтэй дий эрдэм шинжилгээтэй дий 21-р зууныг бол нотлохон суурсан анхаахын гэж яриад тэр нотлогыг нь хэн гаргадаг эрдэмтд гаргадаг. Тэгэхээр их олон жил манай одоо эрүүл мэндийн яамны бодлого судалгааны гэдэг тустай эмнэлгийн тусламж үзүүлэхэд тустай мэд ингэж явж ирлээ шүү дээ. Гэтэл энэ анагаахын чиглэлийн эрдэмтдийн тоо бол цөөдөг. Аа тэдрээс маш олон шинэлэг, оншилгоо, эмчилгээний шин судалгааны мэдлгүүд бол бүтээгдээд байдаг. Тэрийг баялаг болгож эрүүл мэндийн салбартаа ашиглах нь боломж нь туйлын хувь. Одоо манай эрүүл мэндийн яамныхан энэ нэг тийм сул тал гэдэг юм уу. Энийг нөхөд эрдэмтдийнхээ дуу хоолойг сонсоод үнийг эмнэлгийн тусламж үйлчилгээний энэ чанар хүртээм цус зүйлдэд ашигтай гэсэн бодлого явж байна. Энэ бол маш зөв. Одоо бол энэ анагаахын чиглэлийн эрдэмтдэд нь одоо энэ эмнэлгийн тусламж үйлчилгээний чанарыг сайжруулдаг оролцох цаг болчихлоо. Тэгээ энд бол их ач холбогдолтой. Энд одоо бүх манай салбарт ажиллаж байгаа томоохон эрдэмтэд хурам цугларч одоо эрүүл мэндийн салбарт тулгундаад байгаа асуудлуудыг тогтоох. Тэгээд энэ дээрээ үндэслэж цаашдын тийм цогц хандсан судалгаа шинжилгээний чиглэлийг гаргах нэгдүгээрт, хоёрдугаарт одоогийн явж байгаа эрүүл мэндийн салбарын бодлогын баримтчгүүдэд одоо эрдэмтдийн маань зүгээс ямар санаа оноог нэмж оруулах уу гэдгийг хэлцэх гэж байгаа юм байна.